Бид нар зам тээврийн хөтөлгөөнд аюулгүй оролцох талаар юу мэдэх вүлээ? Манай хичээл тарчглаа. Гэр ойрхон юм чинь би өөрөө гүйчхий. Би чаднаа. Ойрхон штэ. Бүгдүүдээ зам хөндлөн гарахдаа заавал ногоон гэрлээр. Бүх машин зогссон хойно гарч байгаарай. Тихгүй бол ногоон гэрлээр зам хөндлөн гараагүй улмаас зөндөө олон хүүхэд бэртэж гэмтдэг тул бүгдээрээ ногоон гэрлээрээ л гарна гэдгийг сайн ойлгож аваарай. Хүүхдүүдээ автобус машинаас буугаад явх нь хүртэл замын хөдөлгөөнд оролцож байна гэсэн үг шүү дээ. Тиймээс та нар автобус машинаас буугаад зам хөндлөн гарахтаа заавал буусан автобус машиныхаа араар нь гардаг юм шүү. Учир нь буусан машиныхаа урдуур гүйх нь тухайн машины араас ирж буй олон хурдтай машинууд чамд харагдахгүй эрсдэлтэй орчин гэдгийг сайн санаарай хүүхдүүдээ. Мөн ухарж байгаа машины ард зогсож болохгүй гэдгийг бас ойлгож тогтоогоорой. Өөрийгөө болон найзыгаа хэрхэн таньхуу хүнээс хамгаалах вэ? Сайн уу миний дүү? Аав чи намайг явуулсан юм аа. Ахын чамайг гэрлүүч нь хүргээд өгье. Аав яагаад ирээгүй юу? Өөрөө ирнэ гэсэн штэ. Ээ аав чинь ажлын хүн байгаамаа. Аав нь яаралтай ажилтаа амжихгүй гэд явуулсан юм. Ахын чамд гоё хоол, гоё юм авч өгнөө. Тэгээд гэрт нь хүргээд өгье. За. Чиний аав ээж асран хамгаалж байгаа ойрын хүн чамд болон танай ангийн багшид өөрөө очиж авч чадахгүйгээ хэлээгүй тохиолдолд хизээч танихгүй хүнийг дагаад явж болохгүй шүү. Танихгүй хүмүүс гой сайхан үгээр хуурч байгаад бяцхан хүүхдүүдийг ээж, аав, асран хамгаалагчдаас нь холдуулан авч буруу зүйл хийлгэн заводаг гэдгийг санаарай. Тиймээс чиний аав, ээж, асран хамгаалагч болон чийл мэддэг нууц кодтой болоорой. Тэр нууц кодыг өөр хинд ч хэлж болохгүй шүү. Мөн хин нэг нь танихгүй хүн ангийн хүүхдийг хоргоох, хамт явахыг ятгаж байгааг харах юм бол эргэн тойрондоо байгаа том хүмүүсээс тусламж хүсээрэй. Зөвхөн өөрийгөө ч биш, ангийн найз нөхдөө, үе тэнгийн хүүхдүүдээ аюулд өртсөн тохиолдолд цагдаагийн 102 дугаарт яаралтай дуудлага өгөх. Ойр орчинд явж буй цагдаа нараас хэрвээ чиний хажууд цагдаа байхгүй бол бусад том хүмүүсээс дэмжлэг туслалцаа авч болно гэдгийг мэдээд аваарай. Аха, би төрчихлөө. Гэртээ харихсын туслаач. Гэр чинь хаана үдгий? Манай гэр том дэлгүүрийн л хажууд байдаг. Ээж аав, асра хамгаалагчийнхаа утсыг өгдөө. Залгаад өгье. 94 17 завд хэд вүлээ? Хүүхдүүдээ өөрийгөө болон найз нөхдөө хамгаалах хамгийн гол алхам бол ямар нөхцөлд хинт хандхаа заавал тогтоож аваарай. Нэгт асран хамгаалж буй хүнийхээ дугаарыг цээжлэх, тэмдэглэх. Хоёрт цагдаагийн байгууллагын 102 дугаарт хандаж тусламж авах. Сургуулийнхаа нийгмийн ажилтан багшийнхаа дугаарыг тэмдэглэж тогтоож авах. Мөн өөрийнхөө амьдардаг дүүргийн хүүхдийн байцаагчийнхаа утсыг тэмдэглэж аваарай. Хэрвээ чамд ямар нэгэн аюул учрахад эдгээр хүмүүс хамгийн түрүүнд туслах юм шүү. Хэрвээ утсаар ярих боломжгүй бол хин нэгэн муу хүн чамайг сүрдүүлэн салахгүй тагаад байвал хамгийн ойр таарах цагдаагийн алба хаагчаас тусламж хүсээрэй. Цагдаа ах эгч нар чиний туслагч байж аюулгүй амар тайван амьдрахад туслах юм шүү. Түүнчлэн хин нэгэн танихгүй хүний гараас эдэж уух хүнс аливаа эд зүйлийг авч болохгүй гэдгийг хизээч бүү мартаарай. Сурагчид нэг нэгэ хил амар болон үйлдэлээрээ доромжлох муухай харьцаж болохгүй талаар зөвлөмж. Хөөй хөөй, чиний энэ цүнх ямар хуучин юм бэ? Ийм муухай цүнхтэй яаж хичээлдээ явдаг байна? Чамд ухаалаг гар утас байдгүй юм уу? Ээж авчин чамд утас авч өгөөгүй юм уу? Чил ганцаараа утасгүй хөөхд байндаа. Би хичээлдээ явмааргүй байна. Сургуул гоё биш. Хүүхдүүдээ, нэг нэгэ муухай үгээр хэллээгээд
гомдолоо гэд чи өөрөө сайн хүүхэд болно гэсэн үг биш. Ер нь муухай хэлж чагласан хүүхэд ч гомдоод дээрлэхүүлж байгаа хүүхэд ч аль аль нь хохирогч болж байгаа гэдгийг сайн санаарай. Учир нь бусдыгаа дээрлэхж буй хүүхэд буруу зүйл хийсээр байгаад нэг л мэдхэд тэр байдлаа тасчихсан байдаг. Тэгээд найз нөхд нь тэрнээс хөндөрч ирээдүйд тэр хүүхэд бусдын дэмжлэгийг авч чадахгүй эцэст нь ганцаардмал хүн болж хувирдаг гэдгийг санаарай. Бусдад дээрлэхүүлсэн хүүхэд өөртөө итгэлгүй, аимхай, нийтч байхаа болж эхэлдэг учраас өөрийнхөө найзыг, ангийнхаа хүүхдийг, магадгүй сургуулийнхаа хин нэгнийг энэ төрлийн буруу зүйлд өртгөөс сэргийлж тусалж дэмжиж байгаарай. Та түлхүүрээ, эсвэл амьдралаа сонго. Тээврийн цагдаагийн алба.